Зэн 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 зэн. Уучлаарай. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, нэг Оюутнаас гэдэг дуу сонсож байна. Баярлалаа. Та яг одоо ямар дуу сонсож байна? Би яадах. Балдын нүчээ хайр хараал. Баярлалаа. Сайн байна уу? Ямар дуу сонсож байна? Кап биш ээ. Орос. Мот. А, Капкан, а хэний дуу вэ? Мот. Баярлалаа. Нам уже нечего больше терять. Все повторится опять, опять. Обыденный вид, нарочито быт, волокита. Ломала меня навзрыд, бил копытом. Такая добрая, добрая грусть. Еще чуть-чуть. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? А? Яг одоо ямар дуу сонсож байна? Чигийн дуу. А, ямар нэртэй дуу вэ? Аа, юуны төлөө? Юуны төлөө хэн нэгэн дутагдаж би үг болоод үеийн төлөө би биенээ урмаар тэтгэх үнэн жахан дуугийн төлөө бидний ирээдүй бяцхан Монгол хүүгийн төлөө зүрхний минь хэмнэл зүрхний минь цохилт дүүнээс гарах үгсийг сонсох хүний толгойн тохилт хоосон хөөрөх. Яа. BTS-ийн Spring Day. Баярлалаа. 쟤네 보고 있어도 보고 싶다 너무 약속한 시간 나는 우리가 밉다 이제 얼굴 한번 보는 것조차 힘들어진 우리가 여긴 온통 겨울뿐이야 8월에도 겨울. Аа, my brand. My brand. Би нисмээр байна. Дээр нь сонсох хүн биш байлээ. Учир нь үнэн үгийг сонсоод байгаа тэлдэг биш элээ. Өмхий санаанаас гарсан үгээ сүрчигтэй хольчихлоо. Нэг л зайлхан цагаан хүмүүс сүрчгэн хэл болчлоо. За тэгэхээр би хол би чадах зүйл минь дээр хөгжим сонсоод бид айнхад хэвтэн. Ямар дуу сонсож байна вэ? Rack It Up гээд Yo Gagari гээд. Young Money. Yeah. Me and Mike Will pull up the AOD back to back. Them AMG 63s. I tell all my hoes, rake it up, break it down, bag it up, fuck it up, fuck it up, bag it up, bag it up. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, I like Chopin гэдэг. Ямар хамтлагийн дуу? Аа, энэ чинь юу лээ? Хамтлаг чинь гэнэт асуусан болохоор ерөөсөө санаанд орж ирэхгүй юм да. I like Chopin гэдэг. Ер нь би дандаа хуучны дуу сонсдгийг. Голдуу сонгодог. Орчин үед чинь одоо залуучууд галзуу хүчээр сексизм тийм хөгжим сонсоод санаа сэтгэл чинь аягүй эвгүй болчихоод байна л да. Тэгээ нийгэм өнөөдөр ямар боллоо? Яг сэтгэлээ засаж байгаад нийгэм сайн болно л гэсэн үг шүү дээ. Тий. Тийм л бодолтой явдаг юм да. За. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Хм? Яг одоо ямар дуу сонсож байна? Мэдчих яах чи. За бичлэг хийдэг байхгүй бид нар асуугаад. Аа, зүгээр дуртай хүүхэлдэйнийхээ л дуу сонсож. Ямар нэртэй дуу юм бэ? Catch the Moment гээд. Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа. Яг одоо ямар Maroon 5-ын дуу сонсож байна. Maroon 5-ын дуу. Ямар нэртэй дуу юм? Аа, Never Say Goodbye. You hurt me, but do I deserve this? You make me so Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, за. Би дурлж юм да. Хэний дуу юм бэ? Нөө Мааз гэдэг хаа тий. Цар ганц. Хэний дуу вэ? Мэдэхгүй. Эмэгтэй дуучны хүн эрэгтэй юу? Эмэгтэй? Баярлалаа. А. Яг одоо ямар дуу сонсох? Би чамд хайртай. Би чамд хайртай? Тэ. Хэнийх вэ? Аа. Оо. А, үгүй Дандигийн 27 юм байна. Аа, за баярлалаа. Заахад үлгэр үргэлж сайхан төгснө хүлээж үнэндээ алдаагүй байж чадаагүй байсан нарчаагүй үгүйлэг сэтгэлээ сурсах нулимсыг чинь начаагүй унаж босож удаж дуулаж юу үзэвдээ хоёулаа ухаантай шүү дээ чи минь харин би Та яг одоо ямар дуу сонсож байна? NM түн төлөөч. Баярлалаа. Хөгжим бадаг луга яг л атарч байсан шиг харж бай задах луга араас нь хараач одоо хүртэл тэр залуугаараа сэтгэлд нь нуран зур давин чи энэг зур үлээд хүрээд ирвэл нулимсээ нарчих хүн байц. Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, яг одоо Линдсей Стерлинг нөгөө heel тоглолт хийж байдаг шүү дээ. Тэрний нэг юу л сонсож байна. Dance of the Sugar. Баярлалаа. Баярлалаа.